Барьлаа. Тэр одоо яс мод одоо тэр бетоныг цутгаж идэл ерөөсөө манайхан чинь иргэд аж ахуйн нэгжүүд өөрсдөө гүйлдээд ирж гин гэж. За, засал чимэглэлийг манайхан хийе. Манай компани хий. Одоо Солонгостой ажил хийгээ сурчихсан улсууд чинь манай гэр бүл засал чимэглэлийг хариуцъя. Бүр уралдаж ирдэг. Манайх одоо тэр зуурмагийг нийлүүлье. Манайх цахилгааных нь асуудлыг шийдье. Манайх одоо цонхыг оруулъя. Манайх одоо тавилгыг шийдье гээд бүгд орж ирж байгаа. Ингээл тэгэл та нар чадвараар нь уралдуулаад хийчихэлд. Тэгэхээр төрийн үйлчилгээг л тийм болгочихол. Тэгэхээр манай иргэд чинь өөрсдөө гүйлдээл ирнэ шүү дээ. Тэгэл тэр ажил чинь босчих байхгүй да. Яг энэ бизнес дээр хувь дээр яаж явж байна? Яг иймэрхүү байдлаар цааш явъя. Ийм болчих юм бол манай төр тендерч нараа, идээчин уугаач нараа дуудуулаа суугаад байх ямар ч шаардлагагүй.